Алтгүйгээр бол хүн бүх амьдралаа ч өнгөрөөж чадна. Усгүй бол чи энэ уулч давж чадахгүй. Тийм болохоор зэрэг энэ усгалыг цэвэр ариун байлгах тэнд юун одоо машин тэрэгнүүд их угаах нь байтугай ганц тусад сүү тусааж болохгүй. Үе олон амтэн ургамал ингээд хамт байж идэг тийм ээ. Тэд бүгдээрээ орших хэрэгтэй. Цэцэг ургах хэрэгтэй. Өгс нугаар нангах хэрэгтэй. Амтэн гөрөөс бойхрох хэрэгтэй, буг урамдах хэрэгтэй. Тэгэхээр бид бол энэ бүх байгаль ертөнцийн язгуурын эрхийг хумсартайгаар хүлээн зөвшөөрч хүндэтгэж байгаа цагтл жинхэнэ байгалыг хамгаална. Товчоор хэлэх юм бол хуучин цагийн Монгол хүн бүр тарих зүрхэндээ байгаль орчны яамтай байсан. Тийм болохоор байгаль орчныг бол бидэнд онгон тагшнаар нь уламжлуулж өгсөний гол учир шалтгаан бол ер нь энд л байгаа юм. Одоо монголчуудын уугуул байгуул нөгөө бэлгэдлийн гүн ухааны ёсоор болвол орчлонгийн бүх юм амттай. Тэр дотроо одоо бидний амьгүй гэж боддог чулуу хүртэл амттай гэж бодоод байрнаасаа нэг ховорсон чулуу 3 жил зовно гэж хэлж байгааг та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр чулууны зовлон хүртэл ойлгодог ийм арт юм. Нэрэн баг байхад санаандгүй одоо ууланд явж байгаад нэг чулуу хохлонгуутал тэрний ёроолоос нь өчнөө олон жижиг өд горхой шоргоолзнууд ийш тийшээ сандралдаад ингээд нэг хэсэг ертөнцийг сүйдэлж байгаа юм шиг санагддаг байсан шүү дээ. Тэгээд тухайн үед бол буцаагаал тавихаас аргагүй санагддаг. Энэ чинь нөгөө шинжлэх ухааныхаа хэлээр бол одоо биогеоциноз үлүүдээ тийм нэг бүрэлдэхүүн энэ орчлондоор байж идэг. Тийм. Гэтэ тэрийг бид сүйдэлж ийсэн. Тэрийг сүйдлүүлэхгүй төлөө аав ээж минь одоо чулуу битийг хохлоод байгаараа энтергээд сануулдаг байж л дээ. Тэгэхээр тийм нарийн мэдрэмжтэй, уран тансаг мэдрэмжтэй байгальд ханддаг ийм хүмүүсийн үр сад өнөөдөр юу болчих вэ гэдэг ийм том асуулт бол үргэлжил гарч ирж байна л да. Намайг одоо хүүхэд байхаас эхлээл цэцэг ногоо битгий зулгаа тэр тусмаа бүр нялх ногоо бүр бараг л битгий чанга шиг гэхин шахуу тэгж сургадаг байсан. За тэгэл одоо ус гол булаг шамдыг бол дандаа ариун байлгахын тухай ярьдаг. Энэ сургаалын нэг гол амин сүнс нь юунд байдгүй гэхээр алтгүйгээр бол хүн бүх амьдралаа ч өнгөрөөж чадна. Усгүй бол чи энэ уулч давж чадахгүй. Тийм болохоор зэрэг энэ усгалыг цэвэр ариун байлгах тэнд юун одоо машин тэрэгнүүд их угаах нь байтугай ганц тусад сүү тусааж болохгүй гэдэг ийм сургаал айлддаг ийм орчин нөхцөлд бол бид өсч өндөөсөлтөө. Би өөрөө нэг сүрхий амтан болоод өсөж хүмүүжээг юм л да. Яг л аав ээжийн үлгэр тэр дуурайлаар хүмүүжсэн байхгүй юу. Тийм болохоор ч гэсэн одоо өөрийн чадлын хүрээр би бас нэг 5 хүүхэдтэй хүн үлгэрлэхийг оролддог. Тэд маань бас гайгүй байгаль хамгаалагч нар байгаа болов уу гэж бодож явдаг. Тэгэхээр энэ бол ерөөсөн цэвэр гэр бүлийн амьдрал, гэр бүлийн дотоод оюун санаа бол их чухал үүрэгтэй. Ер нь баг тэндээс л эхэлнэ. Одоо ингэж үлгийтэй байгаа хүүхдээс эхлээд л миний үед байсан шиг биш юмаа гэхэд ямар нэгэн хэмжээгээр энэ их байгаль дэлхийг хайрлах, хамгаалах тийм мэдрэмжийг суулгаж өгөхгүй бол арай том болсон хойно ч юм уу тэр байтгаан одоо баг сургуульд орсон хойно бол оритно гэж би бодож байна. Бид бол их багаас эхэлсэн учраас л баг ихийнхээ ангир уургийг шимж явах үеэс л өөрийнхөө хувь зүүн мэдрэмжээр шахуу ойлгож авсан учраас юм бат бөх суусан байхаа гэж бодож байна. Монгол хүүхдүүдийн энэ оюун тархинд юм уу одоо нөгөө бидний шинжлэх ухааны хэлээр арchetype тийм уг үлгэр бол угаасаа байгаа. Байгалыг инэрэн хайрлах, амьтныг инэрэн хайрлах тиймэрхүү тий тэр одоо та нар өнөөдөр генэнд нь байгаа гэж ягдаг тийм юм бол байгаа. Тэрийг л сэрэх хэрэгтэй. Тэр бол уул нэг хамархан сэрэх юм байгаа. Зүгээр одоо би янз бүрийн газар олон хүнд лекц яриа хийдэг хүн гээд
яриад эхлэнгүүт л ер нь сэрдэг байхгүй юу. Тэгэхээр тийм сэрэх боломж байгаа. Тэрийг одоо очийг нүсрэх хэрэгтэй л гэж бодож байна да. Тэгтээ одоо тэрэнд бол ийм тулгын шаардсан, албадсан, захиргаатсан юм уу тиймэрхүү маягаар биш. Учир утгыг ухуулсан, аргадсан, ятгсан маягаар одоо энэ ажлыг хийх хэрэгтэй гэж би бодож байна. Байгаль хамгаалах тухай нэг Стокгольмын чуулганы нэг баримт бичиг би үзчихсэн л та. Тэр дотор бол энэ дорн дахны ард түмний байгаль хамгаалах уламжлалаас өнөөдөр бид суралцах цаг болжээ гинүүдээ нэг тийм өгүүлбэр олж байсан. Энэний цаана бол манай монголчуудын байгаль хамгаалах уламжлалыг л хэлсэн болов гэж надад бодогдож байсан. Одоо бол тэгээд хүндрэлтэн чинь нэрхээ биш, бүр ухаангүй биш, ухаантай хүмүүс юм чинь эргээд ер нь хаана юу хэрэгтэй байлж юу гэдгийг бол нэг бодох юм цаг нь ирсэн байх шиг байна л да. Тэгэхээр энэ бүхэнд бол өнөөдөр монголчууд маань баг манлайлах үүрэгтэй, баг дэлхийн хүндрэлтний өмнө монголчуудын хүлээс үүрэг байгаа. Ер нь энэ олон улсын үндэстэн болгонд нэг өөрмөц хүндрэлтний өмнө хүлээс үүрэг байгаа шүү. Монголчуудын үүрэг бол тэр удамшилтай, уламжлалтай байгаль хамгаалах тэр зан суртахуунаа л өөрсдөө авч үлдээд эргээд хүн төрөлхтөнд манлайлах юм ариун журамт үүрэг бидэнд байгаа гэж бодож байна. Байгалийн хамгаалал. Иргэн бүр экологч